Энэ бичлэг аймар удсан байна. 12 өдрийн өмнө нэг бичлэг хийсэн байна. Дөнгөж харлаа. Тэгээ мань одоо төв болоод тэр төв сар марын дараа ер нь YouTube ер нь хийх байхаа. 12 өдрийн өмнө найзын чат шугам шуугаад мөр. За, тэгээ мань ер нь TikTok-оо болиод, TikTok юм, YouTube болиод TikTok руу орсон. Та намайг TikTok дээр орж дагаарай. Би TikTok дээр илүү байгаа. TikTok дээр Мөнх түшиг гэж хайгаад, тэгээд хамгийн нөгөө нэг гожигийн зүрхтэй байгаа шүү за. Тэгээд мань нэг сар бичлэг хийхгүй чинь эн чин заяа кэнтэй. Нэг мань залхаж. Яагаад гэвэл за би нөгөө нэг компьютер дээр нөгөө эдит хийгээ бичлэг хийдэг байхгүй юу? Тэгээд тэрийг маань аав ээж хураагаад авсан. Тэгээд одоо би утсаараа камераараа бичлэг хийж байгаа болохоор хандалт авахгүй гэж бодоод, тийм болохоор энэ компьютероо яатлаа бичлэг хийхгүй бараг жил бичлэг хийхгүй ч магадгүй. Тэгээ маань өдөр болгон TikTok дээр хичээ юу хийдэг? Юу хийдэг шүү за. Мөнх түшиг гээд таагаарай. Чи ер нь TikTok дээр дуу хийдэг заяа. За, тэгээд яхаа. Тэгээд TikTok дээр би 300 зүрхтэй байгаа. 400 хүрэх юм бол би ингээ гэрээ танилцуулна заяа танд. Гэр гадаа мадаа бүгдийг танилцуулна. За, тэгээ бай бай. За, жил бараг 10,000 жилийн дараа уулзацгаая.